вакцинжуулах уу гэдэг дээр хов иргэн төр бүгд л одоо зүтгэж байгаа. Тийм болохоор гадны зээл тусламж байна уу, улсын төсвийн хөрөнгө оруулалт байна уу, хувийн хвшлийнхаа одоо өөрсдийнхөө хөрөнгөөр байна уу оруулж ирж байгаа бүхэл одоо вакцинууд богино хугацаанд оруулж ирж иргэдэд маш богино хугацаанд вакцинжуулах энэ бодлогоо хэрэгжүүлэх. За үүнийхээ хажуугаар эдийн засгийг бас унгаачихгүй байх энэ бодлогыг бас зэрэгцүүлж хослуулж явуулж байгаа засгийн газрын бодлогыг дэмжиж байгаа. Иргэдэд бид нар зөв мэдээлэл өгмөр байна. За эхний ээлжинд бол Улаанбаатар хоттой хаа иргэдэд бас вакцинжуулъя. Одоо хамгийн одоо гол төв учраас голомт. За нөгөө талдаа бид нар аймаг орон нут гэж байгаа. Аймаг орон нутгаас эхний илүү одоо бид энэ хилийн бүсүүдэ Оросын одоо харьцж байгаа, хятадтай харьцж байгаа. Энэ хил орчмынхаа бүс нутгийг энэ худалдаа арилж явж байгаа энэ газар нутгаас нэг жоох вакцинжуулах ажилдаа илүү анхаармаар байгаа. Энэ тал дээр одоо хэрхэн ямархо бодлого явуулж байгаа юм бол хүлээлт байгаад байна. Тодорхойгоо байдал үүсчихэд байна. Үндсэндээ одоо хятад улстай харьцж байгаа бүх хилийн боомтууд бүгд өнөөдөр үйл ажиллагаа зогссон. Одоо импортч байхгүй, экспортч байхгүй. Ийм байдалтай гэсэн мэдээлэлтэй байгаа. Энэ үнэн үү? Бид нар чи үндсэндээ өргөн хэрэглэх бараа бүтээгдэхүүний бараг 70-80% за гурил мах за төмөснөөс бусд одоо бараа бүтээгдэхүүнээ импортоогтаас авч байгаа. За экспортод гарч байгаа нүүрс, зэсийн баяжмал, төмрийн хүдэр гэдэг одоо бүх одоо экспортын гол орлого олдог бүтээгдэхүүн бас уршаа урд хилээр хятад улс руу гарч байгаа. А гэтэл хилийн боомтууд нь үйл ажиллагаа зогсчих юм бол бид экспортод дүү хийдэ гаргаж орлого олох болцоогүй. За нөгөө талдаа бас хүнсний хомсдол, бараа бүтээгдэхүүн өсөх, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн өсөх ийм одоо импорт маань зогсвол бас ийм эрсдэл үүснэ. Энэ дээр одоо бас засгийн газар маань ямар бодлого баримтлж байна вэ? Иргэдэд бас мэдээлэл өгмөрөнд хизээ энэ хил нээгдэх үү? За жохлон болдын жохлон сайд. За бид цагт гүшүүний яг мэдээлэлт бол үнэн зүйл байна. Гэхдээ ойлголт бол буруу шүү. Энэ бом тагдж байгаа юу гэсэн асуудал биш. Зүгээр манай эндээс гарч байгаа экспорт эндээс цаашаа хил гарч байгаа түгэд нүүрс атсан болон манай хэр цойлын нүүрс атсан тэр хэрэгслүүдийг хүлээж авахгүй байгаа. Энэ тоон эрс багассан. Ийм байгаа. Тэрнээс биш импорт наашаа орж ирж байгаа хөдөлгөөн бол нээлттэй хэвээр байгаа. Ялангуяа одоо урдаас орж ирдэг импортын бараг гол нэвтрүүлдэг хэлийн бом тулах замын үүд бол урдаас л нээлттэй байгаа. Урд гарсан машинууд бол наашаага бараа материалаа ачаад бол орж ирж байгаа. За энэ байдлаа зүгээр харин удах юм бол эндээс нэг машин гарч чадахгүй байгаа учраас нөө цаанаасаа наашаа бараа ч орж ирэх тэр эрсэл амсч байгаа. Ийм эрсэл байгаа. Харин төмөр замаар явдаг бараа таталт бол хэвийн үргэлжилж байгаа. Тийм учраас бараа хомсдол үүсэх юм ямар шалтгаан байхгүй. Энэ дэр одоо тайван байж болноо. Буруу хүлээлт үүсчихвээ. Ийм зүйл бол байхгүй. Тийм учраас гадаад худалдаа бол зөвхөн манай экспортын тээвэр зөвлөлтөөр л одоо хязгаарлалт үүсчихэд байна. За урд бомтууд дээр, бомтын ойролцоо бүсүүд дээр одоо ковид илэрсэнтэй холбоотойгоор за төр ийм хяналтын хугацаанд орсон байгаа. За өнөөдрөөс зарим бомтуудаас бол эргэж одоо манай нүүрсүүдийг хүлээж авч байгаа шивээ хөрөн одоо буцаад эхэлж байна. За манай харин дотоод талдаа эдгээр хилийн бомтууд дээрээс одоо бүтэн хөлөөрөө тавих, ялангуяа одоо голомт болчиход байгаа Улаанбаатараас тийшээ хүн зөөвөрлөхгүй байх, тэндхийг одоо богино хугацаанд ногоон бүс болох талаар үсэн онцгой хэмжээс одоо ярал дараа хэмжээ авч өчтөр орой бид хуралдаад за урд хилийн бомтын бүсүүд дээр бол бүрэн одоо хөлөөрөө тавьсан байгаа. За богино хугацаанд одоо ногоон бүс болохоор зорж ажиллаж байгаа. 5 6 7-оноос бидний авч хэрэгжүүлж байгаа. За цохлог шүү нэмэлт юм уу? Дуусах. За баярлалаа. Энэ бол бас чухал үдэл шүү. Одоо ингээд бид өчтөр өрөөнөөс бүтэн хөлөөрөө тавьчих урд хэлүүдийн бомтууд дээр. За ингээд хэтийн талаас мэдгэж байгаар бол нэгдүгээрс эхлээд одоо ажиглалт хийн. За ингээд хэвэн байх юм бол манахаас одоо таталтуудаа аваад эхлэн гэж бодохгүй хэвэн байдалд орно гэж ингэж найдаж байгаа. За ингээд зодоо эрхэм гүшүүн жигжиг